60 тэрбумын сандуугийн оршин цензуургүй яриаг үүслээ. Маань сандууч остой харин үнэн замбрааг ундуй сундуу юмнууд ярьж байна дөө. Одоо тэгэд явж явж сандуу Гамбаатар нар хэлмэгцэн болж таарах гээд байна. Хэдүүлээ ахаад нэг сонсчихъя. 10,000 саяар үрж Нислэг зурлал ш. Эний юм баг баримжаагүй шахах. Энэ бол баримжаатай шаш. За, бүтэ дууссан уу? За, энийг гэхээр дорь зодов зохиосон гэж харагдахгүй л байгаа юм да. Гамбаатар маш ихтгэл өнөмшлтэй яриад байгаа. Та ч гэсэн харилцан ярид. За, энэ бол нөгөө намайг одоо намайг ятгах гэсэн үеийн их юм байх болоод байна шүү дээ. Гамбаатар намайг ятгах гэсэн үе болж байна шүү дээ. За. Ингээд зарыг. Одоо ийм зарыг гэдгийг дорцодтойгоо ярьчаа. Дорцодын хэлсийг надад дамжуулаад байна шүү дээ. Дорцодоо хэлж байгаач сандууд юу хэлхийг Гамбаатар хэлж өгсөн. Гамбаатар тууд хий хэлж өгсөн. Гамбаатар дорцодоо хэлж өгсөн баггүй юу? Аа тэгээд нааш ингээд над руу ингээд ойртоо намайг шахаад. Гэхдээ энэ бол одоо та нар ярианы сонс энэ бол согт хүний л яриа байгаа хэвчээ. Архиугаад сууж ирсэн хүний яриа л байгаа хэвчээ. Зүгээр яриа. Тэгээ намайг ятгах гэсэн. Би бол би уулзахгүй. За та нар наадхай би явах үед ажил ихтэй байсан уу? Тэгэл намайг өдөр болгоо ингэж яриад уцаар яриад чиний танилцаад гаш надруу мессеж бичээл, дор зодвч бичээл, ийм ирээд танилцаад гаш яагаад гаш гэл надруу чи бүгд надруу сонсов. Одоо тэрбэр найзыгаа бухаж хэлж байна. Би өгөхөр чи өгчгөлдөө хөөш Гамбаатараа гэсэн үг шүү дээ. Яг тэгж Гамбаатарыгаа бухангуудаа араас нь залгуулад ийм ярьлаа. Мань ундуй сундуй. Би маш олон одоо яг ерөнхий сонгуулийн юу маш олон одоо манай намын гишүүд 460-аас хоригдож ирсэн. Хэсрэгт хэлмэгдэж орж ирсэн зарим нь шоронд нас орж ирсэн тийм ээ. А тэр хүн болгондөө нийслэлийн намын хороон дээр очиж ирсэн бохоо би. Өөрө 461 дээр би очиод Батбаяр даргаыг боолтыг одоо бүх хүмүүсийг би очиж эргэжсэн бохоо. Намын даргаыг очиж байгаа шүү дээ. Хин зүгээр би зүгээр жирийн гисэн бол очихгүй бас шижиглээч юм яам нэг байлаа. Тэгэхээр намын даргаыг хөөд би очиж тэр хүмүүсээ эргэжсэн бохоо. Уулзж ирсэн бохоо. Сэтгэлийн дэм өөх гэж нам чин байгаа шүү. Нам чамайг хамгаалаа шүү. Нам чамайг хамгаалаа шүү. Нам чамайг хамгаалаа шүү. Нам чамайг хамгаалаа шүү гэдэг би тэр хүн зориг өгч очичил байсан байхгүй юу? За сонсоо. Манер санаага шууд хэллээ. Гамбаатар өгшөө. Шоронд орчих уу. Нам чамайг хамгаалнаа гэж захиад мөн дараас нь А тэгээд тэр хүмүүсийн ярьж байгаа юм за сандуу нь болгоомжтойгаараа. Тэрсэлтэх биш. Тэсэж үлдээрэй гэж олон хүн надад хэлчихсэн. Бити тэрсэлтээрэй. Чи ивийн олоод чадвал одоо болдог бол наад хүмүүстэйгээ холбоо тогтоогоод арсан нам маам одоо өөр бусад аль нэгэн хүнтэй уулзнаад өөрийнхөө хамгаалт эрх одоо энэ өрцөн асуудлаа бэлдэх болно хамгаалахгүй бол хүн гэдэг нь нэг л өдөр ингэж хорондоо орчд юм биш үү гэж надад хэлжсэн. Хэмээн сануулж байна. Товчхондо ийм л цагаасыг би цензуургүй ярианаас олж харлаа. Монгол Ардын нам хулгайч нарыг хамгаалдаг нам юм байна. Монгол Ардын нам хулгайч нартайгаа нэгт хамтран ажилладаг нам юм байна. Ерөнхий сайд хүрсэг арай л өөр юм яриад байх шиг байсан. Гэвч нийслэлийн Монгол Ардын намын хувьд хулгайч үйлс санаа нь оршоор байгаа бололтой. Гамбаатар шоронд орох нь орох юм байна. Сандуу арыг нь даах юм байна гэж ойлгогдлоо. Өөрчөнгүүтээ Монгол Ардын нам байхад шорон гэдэг чинь айгаад байхаар ч юм биш ажиг уу. Сэтгэлийн дэм өөх гэж нам чин байгаа шүү. Нам чамайг хамгаалаа шүү. Нам чамайг хамгаалаа шүү. Нам чамайг хамгаалаа шүү. Нам чамайг хамгаалаа шүү.